дуулч нэ. Нуу тусалтаа гараад. Хатагтай айлсан. Доорыг 20 мэдэнд үзүүлч нэ ч. Эвчлэн цах үзэг дүнгэж гараад байгаа шахсан чинь нөгөө хатагтай айлсан буугаа явчихсан мэд. Очиж дуулсан мөн бол сайн байл. Оо, юу бидээ чиржээс газар. Оо. Одоо сонслоо. Дин тахгүй тийм нэр. Дин тахгүй. Тэгвэл нөгөө такэч нь дин тахгүй. 430 метр. Их газар үлдсэн юм байна уу жага. 430 метр одоо ирчих үнцэндээ. Тэгээд шиг байх юм байна. Тэгэхээр тийм үү. Тэр цаг сумбар. Уу. Тэгвэл